Тэгээ таах нь ордноор орч гэд харсан баг 30 жил байгаад нэг вахан самбар усгцсан байж байгаа. Тэгээ 30 жил дээр нь арчсан үндсүүл амин сүнсийн одоо хулгайлах ажил яваад байдаг. Нугаад яг манай намд байгаа ч одоо багчлын хоёр гишүүн үндсүүлийн цэцэр өргөдлөгцөө. Тэгээ тэрэн дээр нь үндсүүлийн цэцүү хэрэг үүсгэчих юм. Он өнөөдөр ардсан үндсүүл амин сүнсээ чи дээр шүншгийч манжидаг хамгаалж явах үүрэгч одоо үндсүүлээр үндсүүлийн цэцэд байгаа. Тэгээ 2000 жилийн өмнө энэ эрх хөрөгчнөр бүх сүрд үйлэн болгоод л гайхалтай үндсүүлийг бид нар одоо үндсүүлдээ нэмэлт оруллаа. Энэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлт бол парламентын сонголтын ажил руу том алхам хийлээ. За энийг бид нар хийж чадлаа гэдэл ингээд гайхамшралсан чи одоо өнөөдөр тэр нь болохоо байцсан юм л да. Өнөөдөр улсын хурлын дөрвөн гишүүн сайд байдаг нь хангалтгүй болоод ирэнгүүт тэрийг өөрчлөөхийн тулд цэцэр үндсүүлийн өөрийг самруулах юм ажлыг эрх хөрөгч нар хийж байна. Энд нь зарим нэг хүмүүс гар хөл нь болоод ингээд яваад байна. Тэгээ ийм зарчимгүй зүйл байж болохгүй. Өнөөдөр нь улсын хурлын гишүүд гэдэг бол үндсүүлдээ үнэн чөнөж тангар өргөдөг. Удахгүй миний бол авч байгаа мэдээлэл нэг сарын 14-нд баг үндсүүлийн цэц суралдах гэж байгаа юм шиг. Хэрэг үүсгэсэн аягууд бол одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлт үндсүүлийг зөрчсөн гэж одоо бүр дэлхийн түүхэнд байхгүй шившиг болохоор тийм шийдвэр гаргаж мэдэх юм байл та. Яг тэгэхээр энэ чинь үндсүүлийг чи яг л үндсүүл засан доо хийлээгээл цэцэн өөрөө тухай удаа санал манлаа өгөөд л ингээл бүх юм л хууль номын дагуу явлаа гэсэн шүү дээ. Би хэлээд байна. Түрүү манай намд байсан чөлөө байгуулагчны хоёр гүш одоо тэгээд бусдын гар хөл болоод цэцэр өргөдөл барьжгүйгэл. Уу энэ их хурлд суучаа та нар нэг хуулийн цэлээр санаачлаад явуул та нар. Гэтэл нэг ард түмэн яах гэж сонгосон юм. Энэ ард түмний амьдралыг шийдэх гэж сонгосон юм. Энэ хууль санаачлалыг сонгосон юм. Нэг хуулийн цэцэл бариад гүөхгүй жиж бусдын гар хөлөдөө цэцэр өргөдөл болохоор бариад гүдэг ийм өвөөг үеж болохгүй шүү дээ. Энэ чинь бүгд харжлаа шүү дээ. Энэ чинь тэнийг биш мангар шүү. Тэгээ ийм юмруудаа явж байгаа хүмүүст бол зарчим ярихгүй. Монгол улс бол хууль арга шүү дээ. Энэ бол та нар нэг юм ойлго. Их эзэн бог Чингис хаан байсан Монголын төр гэдэг чинь өөрөө хууль цаацтай байсан. А хуйлаа дагаж мөрдөж байгаа дагддаг байсан. Тэгээс шиг нэг бүгд нэг юм ширэнгийн хуйлаар үзээ байри. Нэг дураараа сэлэн мэргүүлээд явдаг юм байдгүй. Энэ чинь 2020 жилийн түүхтэй Монголын төр.